За баярлалаа. Ер нь бол энэ улсын хурлын гишүүдийн асуулт тавьж байгаа 5 дахь өдөр энэ сайхан цаг дээр ерөнхий сайд байж авах хэрэгтэй юм байна маа. Бус торонд бүгдөрөө л байж байгаа шүү дээ. Намууд амлаад мөрийн хөтөлбөр гаргаад засгийн газарт хөтөлбөрийг батлаад өгдөг. Тэгээ улсын хурлын шийдвэр энэ хэрэгжилт, хууль тогтоомжийн хэрэгжилтийг л асууж байгаа шүү дээ. Асуусан болдог, хариулсан болдог. Улсын хурлын өмнө энэ гүйцэтгэлийн тэр хүн бараг 50% ингээд мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэл өдөр болгон шоу болох юм хэцүү байж тээ. Ер нь бол ажилгүйд л ядуурл их байгаа нүнэн. Ажилгүйд л одоо хэдэн автаач байгаа өөр өөртөө гарддаг 9 ч байгаа 10 ч юм уу ядуурл 30 автаа л гэж ярьдаг. Тэгээ энэ бол хамгийн гол нь энэ бэлэнчлэх сэтгэлгээ хөөрөгдөж ирсэн. Банкны зээлийн хувьд хит өндөр ачаал, адил хүчний өрсөлдөх чадвар, тэгээ зах зээл багтай, зах зээлийн тэлж өгдөггүй, энэ бүгд энэ дөрвөн чиглэл бол угаасаа л төрөөсөл холбоотой юм асуудал та. Тэгээд энэ улсын хурлын нэгэн тухайн хуулинд энэ асуултын үр дүн сайжруулах талаар хуулийн төсөл өргөн барьсан. Энийг бас бүгдэн хэлэлцүүлж өгөөч ээ гэж улсын хурлын удирдлагаас хүсэж байна. За энэ их орны гисэг эрдний хувьтай холбоотойгоор хөний өглөцөнгийн тухай хуулинд нэг заалтраад одоо хүртэл хэрэгжихгүй байгаамаа. Энэ юу болж байна вэ? Төрийн өмчтэй стратегийн ордуудын тэр хувийг Эрдэнэ СМЖЛ компанидар нэгтгээд тэгээ ноогдлоо ашиг тавина гэсэн ийм утга агуулгатай заалт орсон. За сая 11 оны төсвийн тухай хуулийг батлахын өмнө засгийн газартай тохиролцож бас улсын хурлын тогтоол гарсан байгаа. Тэгэд Эрдэнэ СМЖЛ компанидар нь өнөөгийн байдлаар шил Эрдэнтийн 51%, тэрний давуу эрхийн хувьцаанд оногдох ноогдол ашиг, за нөгөө доктортой байдлын гэрээнүүд, хашуун сухайд, бороо гоол, цайрт минерал гэд төрийн эзэмшлийн хувь хэмжээний бас давуу эрхийн хувьцааг цуглуулад ноогдол ашиг нь олгож эхлэх ийм хуулийн заалттай 2009 онд энэ хууль батлагдсан өнөөдрийн байдлаар хэрэгцсэн зүйл байхгүй байгаа даа. Нөгөө алаагүй баавгаан арьс гэж бид бүгд л жишээ давж ярьдаг. Эрдэнэс 5-7 хувьцааг л баахан л ярьсан л усууд байх юм. Тэгээ энэ заалтын хэрэгжилж ямар хариуцсан газрын дараа хөрлөлтөр энэ зүгээр. Хүн явуул. Энэ юм олж ирүүл ямар хэлсэн дээ. За хариулаар нэг хөө цаг. За гай гишүүний асуултанд хариулаа. Харин хүний хөгжил сангийн орлогын мэдээ болно. Мөн тэнд өртөж байгаа Эрдэнэс СМЖЛ компани тухайд бол манай салбарт бол ерөөсөө үндсэндээ мэдэх юм байхгүй. Төрийн өмчөөрөө Эрдэнэс СМЖЛ компаниуд уулзаж ажиллаж байгаа. Харин сангийн яам хүний хөгжил сангийн орлого талыг хариуцж байна. Тэрэн дээр бидний хүний хөгжил санд одоо төсний төгрөг орлоо одоо ийм болж байна энэ төр гэсэн тодорхой мэдээллийг бидэнд тогтмол өгдөггүй. Харин хүний хөгжил сан орж ирсэн орлогыг шилжүүлээд одоо төлөвлөгдсөн тэр гүйцэтгэлийн дагуу орж ирсэн хайм зарцуултыг нь бид нар хэрэгжилтийг нь хариуцах үүргийг хүлээж байгаа. Тийм болохоор сангийн яамны өмнөөс өнөөдөр хариулах боломжгүй байна. Мөн төрийн өмчийн хорооны өмнөөс хариулах боломжгүй байна.